Монгол Улсын засгийн газраас нэг удаагийн нийлэг хальсан уудыг хориглосон тогтоол 2010 оны 6 дугаар сарын 20-ны өдөр батлагдсан билээ. Тэгвэл тус тогтоолын дагуу энэ оны 3 дугаар сарын 1-ээс 0.35 мм-с нэмгэн нэг удаагийн нийлэг уутны хэрэглээг хориглолоо. Манай улс хэрэгэлсэн хунцар гялгар уудныхаа 8%-ийг л дахин боловсруулдаг. Тиймээс үлдсэн 92 нь шууд байгальд хаягддаг гэсэн үг юм а. Гэтэл гялгар уут нь байгаль чингэхдээ 500-аас дээш болдог юм а. Энэ хугацаанд нар салхины нөлөөгөөр жижигхэн хэсгүүдэд хуваагдаж, шөтлөг орчин үүсгэн хөрсийг өхүүлж, усыг бохирдуулахаас гадна шатсан тохиолдолд автомашины дугуй шатсантай тэнцэх хэмжээний хар туглаг ялгаруулдаг байна. Иймээс Орхон аймгийн засаг даргын хамгийн газрын хөрөнгө оруулалт хөгжлийн бодлого төлөлтийн хэлтээс байгаль орчин ажил үйлчлэлийн газар, мэргэжлийн хэлтийн газар, эрүүл мэндийн газраас 3 дугаар сарын 1-ний өдрөөс эхлэн орон даяар 0.35 мм-с нэмгэн нэг удаагийн нийлэг хальсан уудыг хориглох тогтоолыг хэрэгжүүлж холбогдуулан хэвлэлийн багвар хийлээ. За ер нь гялгар уутыг олвол хар туглаг орсон нэгдлийг олвол хайлуулж хийдгээр онцлог ийм бүтээгдэхүүн байгаа. Маш бат бөх ийм бүтээгдэхүүн. Тийм ч учраас одоо өнөөдөр ахуй хэрэглэнд бол маш өргөн хэрэглэгдэж байгаа ийм зүйл байгаамаа. Ер нь статистик судалгаа бас байдаг. Ер нь дэлхийд хэмжээнд жилдээ 1 тэрбум орчим бас гялгар уут олвол жил тутам үйлдвэрлэгдэж байна гэдэг. Тэр үйлдвэрлэгдэж жил тэрбумаараа үйлдвэрлэгдэж байгаа тэр гялгар уут бол хайчгүй ерөөсөө байгаль орчинд хаягддаг. Байгаль орчинд бол хамгийн дээд нь 1000 жил болж задарч маш удаан хугацаагаар байгаль орчны хөрсийг тухайн орчныхоо агаарыг бохирдуулж ингэж задарч идэг ийм онцлогтой бүтээгдэхүүн байгаа. За ер нь хамгийн нэмгэн гялгар уут та бүхэн бүгд мэдж байгаа цагаан, цэнхэр, улаан судалтай гэдэг ингээд бид нар маш их ашигладаг. Энэ гялгар уут маань 0.25 мм ийм зузаантай гялгар уутны ангилалд бол ордог. За энэ гэхэд бол 100-аас 500 жил бол тухайн орчиндөө задарч байгаль орчныг бохирдуулж ингэж устж алга болдог ийм бүтээгдэхүүн байгаамаа. Ийм ч учраас хорт чанар ихтэй учраас дэлхийн нийтээрээ энэ нийлэг гялгар уутнаас татгалзах ийм бол аян өрнөд ингэ явж байгаа. Үүнд бол манай Монгол улс нэгдээд ингээд 2019 оны 3 сарын 1-ээс бол гялгар уутны хэрэглэнээс бүрэн татгалзъя гэсэн юм уриалга гаргаад ингэ явж байгаамаа. Хавдар судлалын үндэсний төв болон бусад мэргэжлийн байгууллагаас гаргасан статистик судалгаагаар манай улсын хүн амын нийт нас баралтын 40% нь хорт хавдрын өвчлөөс хамааралтай байгаа юм а. Тэгвэл гялгар уутны буруу хэрэглээ нь хорт хавдраар өвчлөх эрсдлийг улам нэмэгдүүлдэг гэдэг олон улсын эрдэмтдийн судалгаа байдаг юм а. За хэдийгээр одоо хүнсний зориултын хунцар энэ гялгар нийлэг уутнууд маань дөрвөн намирт байдаг ч гэсэн эдгээр одоо нийлэг уутнууд маань халууны нөлөөлөлтөөр бүтцээ алдаж амархан задарч бас одоо ийм хорт хавдар үүсгэгчийг ялгаруулж идэг. Тийм учраас одоо нийлэг уутанд ямар хүнсний зориултын нийлэг уут ашигласан ч гэсэн бид нар халууны нөлөөлөлд орохгүй байх, пэчэнд хийхгүй байх, халуун хоол хүнсийг нийлэг уутанд хэрэглэхгүй байх. За тэгээд гадаа наранд одоо нийлэг уутанд хийсэн хоол хүнсийг тавихгүй байх, тийм скотчор бүрсэн жимсгнийг одоо гадаа халуунд тавьж худалдахгүй байх гэл ингээл ийм одоо бидний өөрсний өдөр тутмын ахуй амьдралд ингэж гаргадаг алдаанаас болоод бид нар одоо энэ нийлэг уутны гаралтай хордлого, хавдар үүсгэх нөлөөлөлд өртөх тийм нөхцөл байдал бол маш өндөр байгаа. За тэгээд нийт иргэдтэй ингээд анхааруулад хэлэхэд ер нь бол ахуйн зориултын энэ нийлэг уутныг бол хэрэглэнээс хасж байгаа болохоос биш яг хүнсний зориултын нийлэг уутнуудыг бол одоо хасааг байгаа. Иргэд бас нэлээд олон бас байгууллага, сургууль цэцэрлэгийн байгууллага, эмнэлгийн байгууллага иргэд бол бас учрамсаар асууж байна. Одоо энэ гялгар уутыг хэрэглэнээс хасчаар энэ хоол хүнсийг чи яах юм бэ? Юунд хийж хадгалах юм бэ гэж асууж байна. Тэгэхээр зэрэг хүнсний зориултын нийлэг уутыг бол бид нар хэрэглэнээс хасааг байгаа. Тийм учраас та хүнснийхэн зориултын нийлэг уутыг сонгож аваад тэгээд зөв ашиглах нь одоо бидний үүргээ гэж одоо хэлэх байна. За тэгэхээр энд бол одоо тухайн манай одоо хөдөө орон нутаг гэхэд одоо худалдааны төвүүд байна. Худалдааны төвүүдийн ариун цэвэр болон гэр ахуйн бараас орж байгаа газар нь одоо гялгар уутууд маань төрлөөр нэмгнээсээ зузаан хүртэл одоо хэмжээгээр бол бөөний болон жижиглэнгийн үнээр худалдаалж байгаа. Энэ асуудлууд бол 3 сарын 1-ээс бол зогсох нь байна.
Дэлхийн нэг өдрийн хог хаягдлын 30%-ийг гялгар уут эзэлдэг байна. Гялгар уут нь задардаггүй хог бөгөөд байгаль дээр 100-аас 400 жил оршиж таны болон өр хүүхэд цаашлаад байгаль орчин их хэмжээгээр бохирдуулж газрын хөрсийг өхүүлдэг. Мөн химийн хортхий ялгаруулж хөрс ус агаарыг бохирдуулсаар байдаг байна. Тиймээс иргэд хойч үе эх орныхон төлөө нэг удаагийн гялгар уутнаас татгалзаж аль болох цаасан давуу уут хэрэглэх, гялгар уутыг ангилан ялгаж хайж хэвших шаардлагатай байгаа юм а.